자, атна гурван асуулт байгаа маань энэ байнгын хорон дээр ярьсан болов уу энэ дайвар бүтээгдэхүүн импортоор оруулж ирээд эцсийн бүтээгдэхүүнтэй холж ингээд ийм чанарын шаардлага манай улсад баримтлагдсан стандартын шаардлага анхгүй юм бензин шатгуун нийтийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэр нь одоо эдийн засгт ямар одоо бодтой хохирол учруулсан байна. За мэдээж одоо амжиргааныхаа их үсүр орлогоор одоо машин унаа авсан хүмүүсүүдэд том хохирол болж байгаа тэр ойлгомжтой. Нөгөө талд нь манай эдийн засгийн гол тулгуур одоо уул уурхайн үйлдвэрлэл тэнд өчнөө одоо төл шатхуун зарцуулдаг өндөр үнэтэй өндөр өвчин чадалтай ийм техникийн тоног төхөөрөмжүүд ажиллаж байгаа. Тэр энэ дээр одоо нийтдээ та бүхэн маань ямар хэмжээний хохирол учруулсан байна гэж тооцч үзсэн юм зүйл байна уу юу? Тэгээ ийм байдал хүргэхэд хяналт тавих ёстой, хариуцлага тооцох ёстой, стандартын дагуу үйлдвэрлэлийг явуулах ёстой, энэ бүх ажлыг зохион байгуулж явах ёстой, энэ албан тушаалтнууд ямар хариуцлага хүлээвэ? Манайд одоо нийтдээ нэг энэ хариуцлагын тухай асуудал бол байхгүй учраас ийм төвхтэй байдал руу хөрөх юм аа. Энэ одоо оруулж ирж байгаа татвар онцгой татвар нэмэгдүүлэх хуулийн төслийг бол өрөвдөр жигшүүний санаачлалын энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь цаа талд нь байж байгаа тэр үйлдвэрлэл тэр лиценз зөвшөөрөл өгсөн тэр чанар байдал хангахгүй үйлдвэрлэл явуулж байгаа тэр байгууллага хүмүүсттэй түүнд хяналт тавьдаг улсуудтай ямар одоо хариуцлага тооцох юм бэ? Эн дээр нэг энэ хоёр асуулт нэг тодорхой. За хоёр асуултанд кэ хариулах вэ? За ажлын хэсэг эрхэм гишүүн бүх чулууны пүрэвдэж. За тэгэхээр ер нь бол энэ бүтээгдэхүүн бол маш их хэмжээгээр орж иж байгаа. 2012 онд энэ бүтээгдэхүүн нийтдээ 2030 тонд орж ирдэг байсан. Өөрөлдвөл керосин 150 тонн. Түш нефтийн хүнд фракц 2100 тонн. Нафта 38 тонн, алкалит нь 12 тонн л орж ирдэг байсан. Гэтэл 2020 оны статистик юм гайлын мэдээгээр керосин 45 мянган тонн 150 тонн байсан бол 45 мянган тонн. Хүнд нефтийн фракц нь болохоор 2000 байсан бол 154 мянган тонн. Нөгөө 10 хэдэн тонн байсан одоо юу гэдэг юм нафта нь бол 5000 тонн, алкалит нь 17 тонн байсан бол 5500 тонн бол ингээд өсөө явцсан. Тэгээд энэ ерөөсөө 12 онд бол бид нар яг цэвэр үйлдвэрлэлийн зорилтоор хэрэгжилжсэн өөрөлд эрдмийн үйлдвэрч юм уу ийм үйлдвэрүүд хэрэгжилжсэн гэсэн үг. Гэхдээ одоо энэ бол цэвэр энэ хуурам шатхан буюу одоо том цистер базын том цистер дотор 75% нь одоо дизель төшөө хийгээд дээрэс нь 25% нь одоо энэ керосин, нафта, мафта, одоо алкалит энтрийг нийлүүлээд ингээд хийдэг. Үүнийхээ үр дүнд энэ компани ямар зүйлийг олж байна гэхээр татварын нийтдээ 60 орчим тэрбум төгрөгийн одоо хөнгөлт үзэж байгаа. Дээрээс нь одоо энэ бараа бүтээгдэхүүний дизелийн түлш гэхэд одоо $650 дундж байл